Чиний хийсэн шүтгийг сонсоод бүр ангарчсан шүү дээ. Яруу найрагч сэтгэлгээ гэж. Үгүй ураан гэж. Урлал урлал явчих шиг аахгүй юу? Чи чугаасаа яг бүгдээрэнд нь таарсан дүр хүмүүс хэлсэн. Анаа хоол явж байгаа юм. Харин тийм. Би яах вэ? Залуу яруу найрагч. Яруу найрагч чиний хайлын багц шиг ч санаатай хаалхын догшоо зогсож байгаа залуу хүн шүү дээ. Ороод иргээд хаалгаа нээх юм уу? Зайл гэж цайжлуулах юм уу? Чи надад нэг шүлэг зориулчих тээ. Оо би чамдаа зориулт би шүлэг битсэн шүү дээ. Тийм үү? Битсэн. Сонсох та. Би чамдаа зориулт бичгээчтэй бүр дэндом гэж шүлэг битсэн хөөе. За. Зуны халуунд гадаач дэндом. Зуурмөг бүхчмд гэлтч дэндом. Саман татчихад ахтарч дэндом. Сайлан болчихад эгчнэрч дэндом. Сүүдэрт айлах нохооч дэндом. Шун дээр янцгах морьч дэндом. Цайндаа намс хийгээд ичиминч дэндом. Чамайгаан санаад би чинь дэндом. Чи яа надад дэндом болгоод байгааг анзаарч байгаа юу хөөе? Дэндом багтаа гэхгүй шүү дээ. Дэндом болчихж штий хөөе. Юу? Хоёул одоо газар дээр нь зохиод хөө. Газар дээр нь үү? Тий. Юу вэ? Шаргалт. Ямар хэцүү сэтгэв би. За бичи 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 оролтой оролтой оролтой. Шаргалч ёроо шаргалч ёроо шаргалч ёроо шаран дээр амьдрахын шаргалч ёроо шаргалч ёроо шаргалч ёроо шавар дээр амьдрахын хэцүү байна. За авангард чүлэг өгөхгүй юу? Тэгвэл энэ үс хэрэгтэй. Ямар хэцүү сэтгэв бэ? Нар өөрөө нар юм, нар үйлний цаагаар ордог, нар харанхуй бүр баг. Йоо наа чи ямар сэтгэв утгагүй шүлэг вэ? Абсурд чүлэг өгөхгүй юу? Тий. За. Хүшээ. Чи нэр өчигдөр яхад ирсэн гоо? Үчи өрчгдөр орой салхата. Гатуугийн лингэр гисэн шүлэг цохотгоо гэд. Гатуугийн лингэр гисэн үг байдгүй юм биш үү наас болгоо? Аа. Йоо гатуугийн лингэр бодоод гэртээ тамгиа татаал онхтоо даллаа тэдэг ирж өгдгүү. Штэ балаа юм болсон штэ. Гатуугийн лингэр гисэн үг байдгүй юм биш үү хөөе? Зөөлний тэмдэг бол бүр байхгүй. Зөөлний гэж байхгүй юм биш үү? Ээ, тэнийг миньдээ би зүгээр ч чамаар тоглож исэн штэ. Оо, би чи гэнэ хонгор шүү дээ. Ээ. Хүш бата. Оо. Надаа бол энэ шүлэг их гоё санагдтыг юм аа. Ямар шүлэг гоо? Холиг газраас гялалцсан харагдагч өнгөт одоо. Үгүй ямар хөөрхөн шүлэг вэ? Чамд авьяас байна. Хүй. Чамд ирээдүй байна. Би чи миний шүлэг биш шүү дээ. Хиний шүлэг юм? За, болоод үчи мэдгүй юм шүү дээ. Энэ сансар охторгуудаа нэлээ ойрхон хүн. Жанибеков гүрээ ихчээр өвчсөн юм уу? Үгүй үгүй. Чи нэрээ мэдгүй байгаа юм уу? Мэдгүй хинийх юм. Нацаг дөрчин шүлэг. Хайл нацаг дөрч. Даш дөрчин нацаг дөрч. Оо, дашимэн дүү. Оо, дашимэн дагу агу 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 агу. Чи яруу найр шиг дандаа овг нэртэй цол хэрэгмтэй бүтэн устай нь хэлж байгаа ч. Бавуугийн тав сүрэн байна. Игэлгүй игэлгүй игэлгүй. Эрэнчний чойнон байна. Ингүү ингүү ингүү. Дөрчийн батмөрөөр ивгүй ивгүй ивгүй. Чи давтаа бүтнээртэй цог иргэн мустай хэлжээ цаа юу. Тэгжээд би өөнийгөө таньдаг өгөхгүй гэж хэлсэн. За за айдаг даа. Бас учирч янзсан даа. Айдаг даа. За за за. Хүш. Тараад шууд ирээрээ за. Би аав хэлсэн. Аав үдээ дахналт дуулгацсан байх уу? Нэг л бэргээд тийш үү нарс. Бэрлдэгэд яах юм бэ? Ингээд яваад ивэл нөө гэд чи өнөө мөдгүй томраад унаш. Эвэ эвэ миний нөхөн өрхөх хэвдэнд би үүтэй зарчулдаг бичтэй яа. Хүс нэрэ тэгэрэ заа ёо. Тэгнэ тэгэн за. За өрөө үлцээ. За тэгээ. Чи над итгэж байгаа юм үстэй. Итгэлгүй яа. Би чамаахан жаргаанаа заа ёо дарслахгүй. Би чамаахан нуруун дээрээ өрөөл энэ амьдралын өдөс сүр жалхан. Чи чаднаа. Өрөө үлцээ надад. За тэгээ баярлалаа. Баярлалаа. Нарас утгаа. Яасан бэ? Автобусны мөнгө өгнө. Оо. Автобусны мөнгө өгөх юм уу? Мэ. Баярлалаа. Би чамаахан жаргаанаа за. Би чамд итгэж байгаа. Би нуруун дээр үрээл амьдрэл төс төрөө. Чугаса чадна. Орой уулзъя баярлаа. Нарс тулгоо. Яасан бэ? Хоёр дамжин штэ. Оо. Тэ. Хоёр дамжих хоцгой тий. За за орой уулзъя за. Жаргаанаа, жаргаан жаргаан. Аа. Намаг үнсэхгүй юм уу? Жалиг үнсэх гээд байгаа юм. Хош өрний 500. Оо. Утлаа ярьсан. За орой уулзъя за. Орой уулзъя. Баярлалаа нарс тулгоо. Баярлалаа. Ау. Оо. Элийн цэрэг цайдагийн ястгаа мэдчихээ бүжт болгоч үл хоё юм шүү. Годмон цагаа тэмж ингээд үжигдэг. Ямар гэрээ. Чичтгий. Нөгөөш генерал. Миний дотцээс сар хэний төрсөн хөө. Мөрдөн байсан шахмат аглуу ирлээ. Наа болно.
За, ажил тавдгүй. Ажлаас их юм алга. За. Монгол улсын гимн тэргийг ганцаараа мөрдөд барахгүй ш. Хөөе. Баяр. Өдөр бүхэн л карман хулгай. Утсны хулгай. Цүнхний хулгай. Арай дээд. Хулгай арай их болж. Гар! Нараа шарамсах тийм ээ. Яач вэ наавал? Ой чи га. Ажил дээр байж гарав. Ажил дээр байгаа шиг санагдахгүй ш. За чи дэр миний асуу сургал гэсэн юм асуу уу? Сургуйн гаравгүй. Асуулаа, асуулаа. Нарын солонгыг бодохоор нэр толгоо нь инхсэн байна гэж ойлголоо. Яатсан байна. Та боддоо. Генералын төрсөн охин. Мөрдөн байцаагчийн төрсөн дүү. Өөрөө цэргийн хүү. Та бидэнд юу гэж хэлдэг вэ? Энэ гэр бол цэргийн уур амьсгалаар үеийн үед. Шкафын онгойлгоход цэргийн хувцс яраастай. Цэргийн бакал өрөөстэй. Наран солон яруу найрагчтай суухаар болсон байна. Яруу найрагч аа? Тийм ээ. Яруу найрагч. Очиж. Зүгээр нэг байлдагч. Зүгээр нэг итаач. Миний ажил болохгүй. Гар! Нараас нэг кэн таваад 10 цагаас ирнэ. Баяртай хүн байна. Ой ой ой. Түвэй. Гэртээ байга таг мартдаггүй шүү дээ. Мэргэжлийн өвч, мэргэжлийн өвч. Тийм ингэж өвчгөнгөө болооч. Гэрээс болчгүй гэрээс хөөчгөл байх юм байна. Ээ, өдөр болгоно л нэг тийм юм надад байна. За тэр залуугийнх нь аа байж хаана ажилладаг юу хийдэг уусууд юм. Судаллаа, судаллаа. За. Наран солонгойг эргүүлээд байгаа тэр залуу эргэн бэ. Төв аймгийн Лүн сум яриад. Төв аймгийн Лүн сум бол өөрөө Монгол улсад гин тэр гаралтараа дээрээсээ 10 бичдэг газар. Саяхан гэхэд л Төв аймгийн хөдлөн 3 том мал явуулгаа. Нэг тэмээ, нэг үхэр, нэг ямаа. Яг газар дээр нөвчөд арьсын нэг нь авч хаваад махын нэг нь гуанз тушаад. Ой ой. Хоол юм аяраа чи. Ой. Хүн ярьж авснаа шүү мал явуулгаа бол явчих гэж одоо. Наран солонгос болж ажил амьдралаа холбоод идэх болчиход юм. Эл Лүн сум төрсөн байдаг байхгүй. За. Эрхэлсэн ажил өгөө эргэн о эс хоёрын голоос гарсан байдаг байхгүй. За. Эргэн о эс хоёр нь одоо гэртээ тийм суумгаа байдалтай. Хөлгүй уусууд юм уу? Ажилгүй л байхгүй юу? Жидгэ ажилгүй гэж хэлэхгүй лээ суумгаа хөлгүй л гэж. Ажилгүй уусууд гүйдэг уусууд гэх юм уу? Хөөе. Тэгээ яах вэ? Эргэн бэ н өөрөө 8 жилийн боловсрол эзэмсэн. Бүрэн бус тун сургууль төгссөн. Тэгээд сургуулаа төгсөөд улаан болонд нэг бичиг хэрэгэн дээр ажиллаж байгаа. Ер нь энд амдрал жоохон хүнд байна. Хот руу орё гэж. Ээж авыгаа хөтлөөд Лүн сумын замаар нааша готруу алдсан байдаг аа хаахгүй. Явгаа орж ирсэн уусууд юм уу? Яг л Лүн сумын юм машинаар орохгүй. Аа за за. Тэгээд би бас гайхаад зохиолчдын эвлийн хорон дээр бас бүртгэлтэй байдаг юм болов уу гэд. Зохиолчдын эвлийн хорон дээр очиод нэрийг шүлгсэн байдаггүй аахгүй. За. А бас урд хожид бас гэмт хэрэг тороцолж ирсэн түүх байдаг юм болов уу гэд. Нэрийн шүлгсэн харин байдгүй юм байна. За. Тэгтэл наран солонгийн толгой 360 градус эргэсэн байна. Гэхдээ одоо энэ хоёр яаж явж байгаа танилцдаг байна аа. Хаа байсан дүнгийн үн чээ. Судаллаа. За. Эргэн наран солонго. Төвшин тэр овогтой наран солонго нь цэргийн нэгсэн госпиталд ажиллахыг мэдгий юу? Тачи бидээ галзуураа. Аа өнөөгөө хаа ажиллахыг мэдэхгүй тийм солиотой хүн багт яах. Энэ сая 7 сарын 11-ээс 12-ний шилжигшөн. За. Эргэн наран солонго жижигт гарч хондог байхгүй юу? Тэгтэл эргэн Б, эргэн К, эргэн зөөлний тэмдэг 3 арх уусан байт. Тачи галзуураа дуурайч. Тэр хоёр нэг хоёр хүн арх уугаад. За. Архны гүн хордлогонд ороод госпиталын тэр хордлого тайлах засаг дэрэнгүүд яг наран солонгийн жижигтгаж холсон засагт баттмөр хуваалцсан байдаг байхгүй. Тэгээд ухаангүй хитэх бед зүүн гарын суцсар гемодиц шахат хордлого тайлагдаад хөлсөн чихрээд нүд онгоох мөчөд яг наран солонго дээр нэг гэж харц таарсан байгаа байхгүй. Тэгээд эргэн бэ наран солонгийг хараад анхны харцаар дурсан байдаг аахгүй юу? Яг тэр мөчтөө нэг дөрвмөр дүнсэн байгаа аахгүй юу? Би хаан төрөөвэ гэж. Хаан төрсгөө мэддэг юм уу? Тийм гурах байхгүй юу? Овоо тэнэг гар байна л. Шүлэг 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 шүлэг. Аа. Сайхан бүсгүй сэтгэлийг эцэг нэгэн төрлөө би. Сармуусын талмарх мэлэмрэн нундас
харнадний бүс. Тэгээ ман сайхан бүсгүй сэтгэлийг эцэг нэгэн төрлөө би. Яг энэ үед урлагийн аачгүй наран солого дураг халаада тайлаа дээр нь унсан байгаа. Эй, нүдний булаа, эй, нүдний булаа. Хүнч хурд юм билээ. Цэргийн гэр бүл дэс төрсөн. Хоёр өөр орчин дэс төрсөн. Дусал хийлгэж байгаа дусал туслаар дурсан солигнууд байна л та. Дурлалын юм од ич ягчихгүй юу? Хөөе ич. Та энэ хоёрыг нэг уузах уу? Хоёр тийш нь болох харах чарах юу байна? Гур арга бай. За. Эцэнгүү хэрэг тохох. Игрэг үгэн тэрэг гүтгэх. Нэг бол цогцсон алдхад цогцсон дээр үзлэг хийхэд аянга цайлхаан цохосон мэт алах болох. Та чи бичээ гаргаа. Наа чараа дэнтэ. Зүгээр хөнгөн шийдэх арга байхгүй. Хөнгөн гурван арга байна. За. Хүргэнэ болгоо шууд хорим хийх нэг арга байна. А эсвэл хоёрыг хөдөө амьдруулах нэг хөнгөн арга байна. А нэг бол хөллөөс нь зүжлээд гол руу шийдэх. Аа Энд байна. Ави! Амрыгри! Амрыгри! Автам суди! Хүүгээ үнси! Ахи! Амрыгри! Амрыгри! Ахтам суди! Хүүгээ үнси! Авигаа үнси! Та үнс үнс! Ахигаа үнси! Үнс! Ахи ажлам сайн бид ба! Айгүнда! Эйтэнгээ сайн бидс ба! Давгүй дэнгүй дураклий ерхэр бүр ийм болчихдээ. Ом! Хон! Сажар! Чи ч одоо яаж солиорч байна ч одоо? Яаж байгаа юм ч одоо? Хамаалч шүү дээ. Ингэж хамаалч шүү дээ аваа. Сүртэй байдаг аахгүй. Сая баяраар л таарсан шүү дээ. Хин? Манай сайдагийнхэн. За. Сайдагийн бүгд бараад уцтай. Талбай дээр зүгээр нүгэл цэц сикэр юм. Би хамгийн өрний игнээд. Урд уулаа юм статцсан. Сандаг чиргээ нараа талбайн зүүн талаас тайцсан жарийсэн дээр, задгаа жарийсэн дээр. Дэмжигдэл гарцсан. Дэмжигдэл гарч гарсан шиг яг голд урд тосоод. Бид юу болоод байна? Тэнгэр дугаараад байна юу? Хэсэлт чигсаа хараад. Бавыг малгай сонигдаад хажууд хэн зэрэгтэй сонигдаад. Бэр! Аймар сүртэй. Нөгөө сугаатар жанжи чи бүр эргэж харсан шүү дээ. Чиний хаанч санал дээрээс нэг өндийг л уцаад нөгөө хоёр морд бадар морд үргээд залсан. Та чи битээ галзуур. Өчөө хэдэ хөдчихсэн чи чадаагүй. Тэгс дүүсчих чи бүр сүртэй охин. Сая Финляндийн ирэхэд жилээ шүү дээ. За. Хүүхэн нэг нах хүүхэн. Бас нэг эдний нэг өвчтэй сэлмэ барьцсан. Аа сая. Орд нь ард нь нөгөө аваач. Аа сая. Яг миний урд руу хараа. Аа муу харснаа тийм. Тэр мөрөг өмсөн шүү дээ. Яаж байгаа юм тийм. Оо цаваа хог. Тэг их үе яах вэ тийм юм байна. Тэ ийм команд гэж юм байна. Ээ аава командлаад байна. Би бол ойлгоод байна шүү дээ. Дүндиш. Орцсон. Зүгээр үү? Энэ манайхан гэдэг юм. Өвчтэй юм уу? Оо. Яг урд байж яхи та. Урд байгаа юм аа барайд урдаа зогсго юу гэж ойлгүй. За, аав би гайгүй юу? Таавлаа, таавлаа. Хүүгээ наадвар харав уу? Ха? Үу, яасан юм? Стадион дотор намайг наадми нээлтийн ихний өдөр хараагүй юу? Чи стадион орсон юм уу? Хараагүй юм уу? Би яаж харпий? Би ихтэй нэг хүрэн дээр хамгаалт гаргасан юм шиг. Хүрэн дээр үү? Эсвэл явж яах вэ? Аа, бас өшгөлсөн дараа зүгөөсөх болчихсон.
Чи ахын яг стэжэндөө өгч гараад зогсвэ чи. Оо, ахыг бодоод арай дээр. Би чи аваа. Яг нөгөө стэжэнд төв талбай дээр байлаа ш. Хараагүй юм уу? Би ээ од болсон. Хайрмийнхаа ангийн гурван зэрэгтээ дөрүүлээ гараад алхаж очиод туга тарай зогслоо. Тэгсээр баахан усан шүхрээр буучи. Нэг тэнэг намайг чиглээд ирлээ шүү. За энэ холоор явчих байлгүй, холоор явчих байлгүй гэвэл бүрийгээ засаад байсан. Улам ойртол, ойртол. За энэ хажуугаар явчих байлгүй гэж залж мэдтгүй маш. Яг миний дээрээс очиод ухаан алдаад эвдэс ирсэн шүү. Ад болсон наадвар. Чи чад. Хараагүй мө. Гүч, гүч. Аад би хоёр өдөр намайг хараагүй юу? Үу. Эсвэл дотор байхад намайг зургатар хараагүй юу? Би яаж чад? Би соёлын дээр ингэ хамгаалж байгаа. Басуу. Хөр хамгаалаа зогсчихсэн. Оо. Хүн мэдтгүй, хүн чөлөө мэдтгүй. Ахыг бодвол арай дээр. Би чи яг стэжэнд тоолаа шүү дээ. Ангийнхаа гурван зэрэгт хоот болсон хөөе. Ангийнхаа гурван зэрэгт яг алхаж гараад туга тойроо зогслоо. За. Тэгсэн өглөө хоотноос очроод өдөр гарцсан чи ходоод огцоод болтгоо. Нүд харахгүйлаа яг энэ чигээр халуун наранд би салглаа. Тэгээд нүд харахгүйлаа нэг сэрс яг энэ чигээр багцсан. Шараа мандраад л шүү дээ. Зурагтаар намайг гаргаад од болсон би нэрэ. Хоол унд итгэд яах вэ? Харин ядаж нэг наадмын хуушар олоод итгэл яана. За тэр яг ба. Юу болсон? Аха. Юу болдгийг? Ягаад дуудсан? Юу болсон? Манай цэргийн гэр бүлийн удам тасрах юм. Яц. Юу яц гэж? Наран солог. Цэрэг армийн хүнтэй бус. Зүгээр нэг яруу наригчтай гэр бүл болох. Яруу наригч аа? Тийм ээ. Ийм юм болоод байна. Ава та чи цэргийн хүнтэй заавал суу гэж бидэрт хэлдэг үстэй. Тийм шүү дээ. Яаж явахаараа яруу наригчтэй? Дагуулаа тэр шүдээ цөл тогтлоо. Ой ой ой. Ангрэ дагараач. Ээ, инди таваа имиг. Ээ, зур амын хараач. Цоныхоо усыг алдсан өвгийн усны яг урсалаа. Амрыгэри. Амрыгэри. Нүгөр ошоо шигнараад амрыгэри. Амрыгэри. Ах ямрыгэри. Бас хамтаа мэдтик ташараад яах вэ? Ээ! Яг л айтнаад нэг өвчтэй юм аа. Энэ зүрхний өвчлөлийн ажиг. Ава ата танд хэлж таваа. Яасан? Өвчтэй биш савлууд мараа шаруулсаг тэрэр, мараа шаруулсаг тэрэр гээд. Эртээ намайг мараа шаруулсаг тэрэр би цочоод. Шинжгэлд цочроо гарах нэг үс маргааш өглөө цагтай газар зогсож байсан шүү би. Яах гэж ирсэн гэж өөрөө ойлгохгүй. Өглөө гараад ирсэн, өрөөс гараад ирсэн нэг. Нүрс зогсчээ. Эгөө нүрс өгсөө манай хүн зогсчээ. Эний өвчин Энэ тас намаг саул юу мараа шаруулгаас ирээрээ тэр мөр зүргэн танагш. Хүүр яа бодлоод энэ. Харин бодлоод энэ бодсон юм чинь гал гараад айд яага. Хүшээ байшин ятсан нэнийг унтраа гэсэн. Мараа шаруулгаас унтраа гэе. Дитгэш. Хоёс дээр хайлгаар асуулсан шүү дээ. Хөөе чи баярлалаа. Хайлан баг. Хөөе чи. Нүүр ама угаад явж болохгүй юу? Угаах зав хаваагаан бэ. Угаах гэ дуудлаа гараад угаах нь гал унтраах ажил гараад Хөлт мэдлэ гад гэж явсаар болж юм чинь хорих гал сүнөгч гисэн шиг юм аа. Яах юм бэ? Чи тэр төмөдлө явсараад орив цараа хараагүй 10 жил болсон шьд. Би ер нь ямар сарайтай аваа? Хөөр гинжтэй чи. Сарай хараагүй уудж чинь энэ чигээр унтдаг болсон шьд зүйл тий. Хөө. Эртэд намайг дараг дуудаад. За. Захирч дуудлаа яаж ингэж муухай ачих үгээ нүрэ угаачаад нөгөө захирч нөгөө захирч та намайг дууцдаг гэсэн чи. Яваа тэр оног олоод гэж хэлээ. Тэгээ цагтаа ирээгүйгээд хагас сарайгаас тэлэгэр асуулчих шдэ би. Жижиний багаж яриад байх юм чи. Йой. Хонгоо яга бариад гай. Ээ сайн наадмаараа. Ангийн захирч намаа дуудаа чи. Ангид төлөөлөж шүхрээр бууч чадахгүйгээр чадна гээд. Би шүхэрч шдэ аймаар юм би онгоц чи. Үсрээд байх онгоцоос үсрээд нэг мэдсэн чин. Тээ зралсыг харагдаад тэгэл ухаалц. Нэг зэрс яг исчоныг бол тавьчих юм буухгүй лөө. Ямар би тэр чи чадаад залурдч мэдгүйш. Аа тэн дэг юм уу? Тэр хүнд таруулсан тэр гэж бодчих юм. Өнгө тэр юм цолдоод өгөхгүй. Яанаа гэж бодчих юм шиг. Аа гисэр уу нөгөө нэг хүнд таруулах нэг балаа төмөрн малгайны төмөрөө хорин. Ямар амин шоох юм бэ? Аа гисэр л хонгорж пүлг даваач. Таашаас юу наашаас юу? Тэр малгайтай юу ч тэр гээд энэ л орш. Ингээд юу ёо ёо. Тэр дээрээс бууж ирдэг та юм уу? Тэ. Чи доор зогсож байгаа нь би шүү дээ. Хатад ихгүй яаж дурахгүй чи. Чи яаж хотдож болох юм байхаа би чи тушаал авсан. Хөдлөөгүй ингээд зогсож байгаа юм чи. Таны гэж мэдсэн бол би өвтөг нь гаргаж шүү дээ. Ингээд гаргахгүй. Чи ингээд гаргаж бол би ингээд гарчихгүй юу. Яаж мэдхий. Наадмаар ахтуур ирсэн доторш тонгоос биш. Тумбаши дээд дээрээс авар. Би батарсан ирдээд урж дээр өнө таваа. За. Айдын гал унтрааж ирсэн. Айдын гадг нь айдын байшин ята тэрийг унтрааж ирсэн. Айд яагаад Хүүшээ нохоо шатла минийг гүүгээр хэрэг гал дондор гүүгээд авчихсан.
Тэгээ нохоог нь аваад гараад ирсэн. Нохоо нь биш тоглоом нь чихмэл нохоо юм байли. Чи тэрийн сайн харахад яад гээ. Үгүй сүүлийн үед тоглоом нь ямар амт юм шиг ийм юм бэ? Дотроо батареатай юм шиг бариад авсан чи оо гэсэн багхгүй юу? Чикэн тохоо нь баг бүр штай. Тэмээс хоёр сарын сайдаг ахаа асуулт шүү дээ. Чи энэ сайдаа авч үзсэн үү нүг үү? Аваг хоёр жил болж байгаа. Хөөе. За чи надтай явна ганд явд ном уншуул аа. Харид. Хиймлийн саван тавиул. Ой хин ягаад удчих юм намайг ажил ихтэй байна. Наран солонго. За. Яруу наригчтай суухаар болж. Юу? Нөгөө бидний заавал цэргийн үндэс суулгач нам тангар зүрчж байгаа юм уу? Тийм байна. Бидний удам ээ чааваста. Тийм хар амьдрал үзэх гэж юу? Харуучи хүний зовлон цад болоогүй юу? Чи босооч. Нүгэ солиороо жаваач. Харуу. Харуу хүн иддик болоо юу? Гэхдээ зохиолт төр ийм юм гараад ирж байна. Хөөе. Бас хаанаас нэг юм отодог юм. Одоо би яах болж байна чи тамнэ? Одоо яах? Ха? Яруу нарийн шүргэнтэй болж байгаа юм байна. Хош. Чи гатаа хүн чи. Чи гат. Ордоо чи гатаа. Гатаа хүн чи. Чи тамигасаа гатаа тавина. Би ааш шуудран. Гэс томтой та нуруу хааж амжихгүй юм жагч чинь. Яаж вэ наа? Хаачууд ямар хайши би. Чи гал командын үсэг карбалаад явчих юм ааш. Шууд яаж ч төрч чинь. Ийм өвчтэй чинь манай. Оо. Ах бүр ирсэн юм уу? А хэлсэн үү? Хэлсэн. Уу я та чи яасан бэ? Чиний энэ явдлыг сонсоод хойсоор уйлжээ би. Та чи битээ галтур. Хойсоор хуйлаа тахтуу яах вэ? Ямар ч юм төшөөрхгүй шүү дээ. Юу? Сонслоо мэдлээ. За дараа солонгоо. Бидний төрүүлсэн ээж зэргийн хүн байсан шүү. Үгүй шүү дээ. Та надад цэцэрлэгийн багш гэж хэлсэн мэт дээ. Ээ, цэцэрлэгийн багш тагнуул чинь дээ. Тий бэ? Тий. Би лав тэр хүний чиг хүлээж авахгүй шүү. За чи дагуулад ирээд үзээрэй заа ёо. Цэргүүн, цэргүүн гэдэг хэ. Та тий өөрөө тэр хүнтэй суусан хаана байгаа? Сохгүй үцээ. Эргэн сарата хоёр сар амьдэрч үзлээ. Өглөө босхоор карма хэрэгч. Түрүүч хасуучаад байх юм туугаад байдаг шаар юм. Сараага хорчлоо. Эсвэл дараа нь эргэн дуу ята 3 сар амьдрлаа. Харь хөхөр нүгэлтээ ахсан хүү юм. Би ямар хүний гарын шүс болох гэсэн юм бэ? Нөгөө төг аваач хорчлоо. Одоо хоёул хоринд байгаа шүү. Хөөе. Өнөөдөр хиний минийг заавал тэр үндэс суунгээд өдөрөлт явж яаж чинь. Харин ашгүй нэг манай даргын захиргааны нарийн бичиг тунгаан шүү дээ аваа. За тий. Тунгаатай нь хоёсаа сүрхий байсан тий. За тэрэг дээрээ чи. Яасан? Тэрэг ярих нь. Би ярихгүй нэрийг тэр юм чи ойлгохгүй шүү дээ. Ашгүй аваа би нэ тунгаатай хоёр цэргийн хүн болсон юм тунгаатай хоёр сар оо наануу санаа өргөжсэн. Ээж аав танилцгаар ээж аав танилцгаар гэрт нь орсон чи нэг тав ханд төөрн пот тэгэл амдирдаг юм байна гэрт. Дараа танилцаа тий. Морц гэдээс уучсан чи тунгаа нөгөө гэрээ дулаацуулах гал хөрхи чүтэн зураалцсан ухраа хийх гэдэг гад тавих нь гэж айгаад зүгээр канистертэй юм байх юм цацаа хэлсэн чинь тэр нь бензин бол таарсан шүү дээ. Эн эн гэрч шүү дээ магар хутан чаддаг биш бүр юм ах болчихдээ гэж шүү. Би тэгэл 3 сараас сэлэг асуулсан шүү. Би шал тэгэд гадаа хоёр шорон суусан тээ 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 тээ. Агаад тэр чи. Би чамаа гараж аваа үстэ. Хэлсэн. Тэгтээ бас чи хаалсан дээр өчсөндөө бүх хүмүүсээ гаргалаар амьдсан гэж шүү. За нараа солонгоо. Чи энэ гэр цэргий биш өөр мэрэгжлийн хүнд дагуулад ирүү заа ёо. Би зур шүдээ цөв зохин шүү заа ёо. Яс. Илрээгүй 10 хэрэг над байш. Би тохи. Яах гээд байна чи? Аа тийм чиний солиороод ахи. Та нар ингэж байгаа юм бол надад бас нэг хэлэх мэдээ байд. За бас яв. Хэлтэг. Би жирэмсэн болсон. Үнэнүү. Тэгээ яах яа. Заавал цэргийн үнтэй суунгээд эцэггүй хүүхэд төрүүлээ хэмтэж яах юм уу? Та тэгэж үсээд ивэл тэгээ мэдүү. Хаш! Та байдал нэлээ хүндэрч байгаа юм байна да нөхдүүд минь. Ав! Онцгой байдал зарлах уу? Ав! Ав! Ер нь ингээд гэр тэргийг бүртгээд абс тэрэгтэй хэлсээ суучих гэдэг. Гэр тэрэг үйлсэн ихэнх хүссэн эцэггүй хүүхдүүд байдгүй шүү. Одоо тэнийг яана тэмнэ. Юу яана гэж та ахны бол юм хэлэхгүй юу? Би юугаа хэлтий өөр амьдрал эхлэх үцэг өрөдмөр хэн зогсчих чинь аа чинь. Аа нөхдөөд нь энэ асуудлыг нухацтай хэлэлцэхгүй болохгүй нэ шүү аа.
Баяна. Эй, мөнө. Аа, үсэнд нь чөдөн зураг аргачмаар амтдаг үү? Эм юм уу? Хүнтэй танилцна гэдэг хүмүүний амьдрал юм. Хүнтэй танилцчих хөөгдөд гарвал яан? Игэл бэргээд шүү. Эм юм ч ата. Юу вэ? Сайн байцгаана уу? Сайн байцгаана. Генерал, би уучлаарай. Ортооч гарч ирэх генерал. Ашаа. Өөрт чинь зориулж би нэг дөрвөн мөрт би. Яс талэрч байгаа чи. Яс хөрхий мичтгий. Яагаад байгаа юм бэ? Та одоо яагаад уйраад байгаа юм бэ? Али би уулцсан. Эгэлжирийн хүнд таруул. Эх орны жавхаа хүнд таруул. Толгой дээр нь шүхр унсанж тайхгүй зогсдог хүнд таруул. Тав хийсэн хүнд таруул. Тунч ханган хүнд таруул. Гүргэн дүүн эдийн дэж эрхэм хатган барин нэхийн ёсол ёо. Өргөн дэвтгий! Сайдай! Өгчдэй юм ач! Ямар хуртан нам балтж байна? Ашаараад байгаа байхгүй ёо чи ёо. Үстэй нэг юм баруун талд дөрвөн том халахтай дөрүүлжин байсан бас галын дэргний дохойг алзаал тэндээс гүйлдээл хараад ирдэ шүү. Би амьдралдаа ийм гошиг сонсож байгаа юм. Үгүй ээ, танай ажлын газрын байрлалыг ярьж байгаа шүү. Өнөөдөр юм уу? Одоо шүү. Ажлын сэтгэл давтны яваад ирсэн. Галын тэрэгний дохоог ялалцсан, галзуун улаан гал руу гүйнгөрөн, ганцхан хоромд түүмэр авалцсан, бусдын тэндээс аварч гаргадаг гангалч хэнцэл хээч мэддгүй, гойн юугаан ч анзаардгүй, гой замтай ахтай, гой хатгаа, гой барьяа. Нарчим байгаад гараач. Галзуураад яв чи, галзуураад хийч хийч хийч. Хийч чи галзуураад чи. Аа, дараа гараач яа. Яа. Бичлээ. Чи тийм мундаг шүлэг бичдэг юм биз дээ. Тэвэл би ч юм уу шалгалт авъя. Одоо чи яг газар дээр миний аавд зориулаад нэг шүлэг бич. Яв анаа. Миний аав бол армийн хошууч генерал хүн шүү. Хэ. Миний аав бол бидний шинхэн цэр хүний ясар сурам бүсээр ороодгож хүмүүжсэн тийм ээ аваа. Яг үнэ. Тийш. Сурам бүсээ. Сурам бүс ямар гоё сэдв бэ? Бичи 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 бичи. Бичи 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 бичи. Уяа шууд бичи. Аавын сурам бүс тайлгатахад ах хөтөөр зөндөө хайдаг. Яг. Аавын сурам бүс тайлгатахад айлын их чээж хоёр зөндөө их баярладаг. Хөө юу вэ? Аавын сурам бүс тайлгатахад ах хөтөөр дүүтэй болдог. Аавын сурам бүс тайлгатахад айлын ихч 10 сарын дараа хүүтэй болдог. Хой хой хой. Чи чата юу уншиж байна? За гол юу? Сурам бүс тайлж байгаа. Үнийг солиотой юм сурам бүсгээ солиор удаа баллаар удаа. Ба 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 энийг авчи. Баллаа юм аа нэр. Яр тэр гогооч. Ба энийг ав. Гурмаа хийж баяр сочми. За бид нар л хүлээ зөвшөөрөхгүй шүү аа. Барастай. Ягсаат ном хөн чи суул зогс. Тийм байлгүй тий. Та нар чи юусоо их цахаа алдах нэ. Итгэчих гэж хүн юм байш. Аа сайн байна уу та? Сайн байна уу та? За би наран солонгой аав нэ бай. Анзаараа л. За. Бүгд нэр алдар хэм билээ. Оо яруу нэрги мөрөөдөж яддаг залуу яруу нэрч гарч ийн хэмээр яваа. Та чиний тохоордогч бай, бичдэгч бай, уншдагч бай, над юу дээ хамаа. Эхдээ би над яруу нэргээр чи залуу давс хорлож явсан толгой шүү. Чи сайхан нүдэн дулаахан сайн хүү бай. Чи миний охиныг гомдолгүй үргэлж чарамшгай байлгаж чадна биз? Чадлгүй яах вэ? Би ганц охин олгодож байна. Чадна. Би чамаг охинтойгоо зогж өгчөөч биш. Дэрээ баярлаа. Чи. За чи ядаж үсээ тасуулаад гараа. Одоо үсчээ орох шууд босууллаа. Юусоо дайхиа үргэлж чи яа. Баярлаа. Найрандаа өрчөө шүү. Одоо би сурам бүсгээ солиорохгүй. Чим үү зэрэгт яваараа чим үү? Орхи. Хөөе. Хөн өгсөн чам нууч яаж яа таарч. Аа нуу. Нэ.
Чи энэ хором хийх ресторанын бэлт медиа өсгөө. Аглуу. Чи энэ хоёр дүүдээ өгөх бэлгэлсэл чинь бэлт медиа өсгөө. Хэмүүч юм. Э? Чи тэр ширээнийх нь эдээ будааг нь бүгдийг бэлт медиа өсгөө. Би өөрөө 25-ыг өөрөө тоосон. Ганц огныхоо толгой би мэдвэтэйгээ байш. Цул зогсцоо. Оо! Ба ёо ингэж хаамаг үнтэй суух ёстой байсан бол 20-30 жилийн 20-30 хүн байсан шүү дээ надаа. Одоо энэ сэтгэл одоо хүнтэй суусан. Яваа. Ямар сайн юм бэ? Оо ямар сайн юм бэ? Аха. Ааста. Яваа. Аач бидний цаавар цэргийн үнтэй суу гэдэг үгээсээ мэддэг. Одоо аа зөөлрчихээ. Биш. Тэгэд одоо энгийн эмхтэй үнтэй сууж болно гэсэн үг үү? Бол. Дүй. Тэгэл дүүд нэг хүн байгаа. Их тигри аман тогооч хийгээд нэг хүн байна. Чи чин огныхад орж зогсчих юм шүү. Танаа дандаа зүгээр ингэж орчих гэж бодоод байгаа юм уу? Чи чи заримдаа ингэж бас нүдэн ирмэд ирмэд явчих чагаа байхгүй. Оо оо аа. Тэр байхгүй миний бүр хүүхдээ гаргацсан байгаа. Ах. Чи зүгээр зүгээр засахгүй бас ингэ байж дээ. За юу гэж дээ? Хөөш. Яваад авгаа хөхтэй аваад ирхүү. Аваад ирээч. Авчираад аасаага танилцуулцгаа. Танилцуулаач. Аваад ирээ. Хүн гари хүнд тарах уу гэж ярина. Зүгээр үнтэй сууж болох юм уу? Баллашаа. За явж. Гаалзагийнхаа ануу гацсан.